За сайн байцгаана уу? Энэ сайхан өглөөний мэнд хүргье. Сайхан өглөө байна. За трэндээ дагая да гэж. Нойр, хоол, хөдөлгөөн гэсэн энэ зүйлүүдэд хүмүүс анхаарлаа хандуулдаг. Бүр тренд болсон юм байна. Би нөгөө эрүүл өөрийгөө эрүүлгээд огт эрүүл мэндийн талаар сонирхдаггүй байсан тийм мунхаг хүн байхгүй юу. Тэгээд нэг сайхан сэтгэлтэй хүний дахин дахин хэлж, ярьж, үгэлснээр эрүүл мэнд, зөв хооллолт, зөв амьдралын тухай, амьдралын хэвшлийн тухай уншиж, бичиж, уншиж, бичлэг үзэж сонирхож эхэлсэн байгаа. Тэгсэн чи гэгэм нь би бүр хоцрогдчихжээ. Би ч угаасаа нэргсэн хойно хашгирдаг төрлийн хүн л дээ. Гэсэн ч одоо яг хуу альваг суралцахад эртдэхгүй оройтхгүй гэж өөртөө жаахан ч гэсэн анхаарахаар шийдсэн. Тэгээд энэ өөрт олон гэр бүлээ хайр өөрийгөө болон гэр бүлээ хайрлаж байгаа бас нэг хэлбэр юм байлээ. Тэгээд хэрвээ бас над шиг тийм томжиргүй хүн байвал та ингээд нойр, хоол, хоногт 8 цаг унтахдаа, зөв хооллохдоо, хөдөлгөөн хийхдээ анхаарах юм бол эрүүл байхад нэн тустай юм байна. Эрүүл байснараа өөрийгөө болон орчин тойрныхан гэр бүлийнхнийгаа амар тайван байлгахад бас туслах нэ. За та бүхэндээ амжилт хүсье. Комментээр хуваалцаарай. Баярлалаа. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Аз жаргалтай байгаарай. Инээд хөөртэй байгаарай. Баярлалаа.